За орой минь за 95 оныхон бол 90 жилээр угтаж авах хаалгыг хүмүүс хийдэг бол бас ёслол төгөлдөр үдэж өгөх тийм тогтчлтыг хийж өгч байсан ийм хамт олон байгаа. За баярлаа. Энэ өчим мэдээ хүргэе. За 1995 онд төгссөн аймгийн одоо манай манай төгсөгчдийн хувьд бол 2015 онд бол одоо 20 жилийн агаараа мөн Ус аймгийн одоо 90 жилийн агаараа бол угт хөдөлтийн одоо цогцлорыг бол байгуулж өгч байсан. За энэ юу гэхээр 1925 онд бол Чандман уулын одоо нэртэй аймаг бол байгуулагдсан. За энэ хүрээндээ бол бид нар бол энийг тэр нэрийг оролцуулаад Чандман их цогцлор гэж бол одоо нэрлсэн байгаа. Мөн одоо монголчуудын ахуй соёлоос авч үзэхэд бол за монголчууд бол ирж байгаа хүмүүсүүдээ бол хадаг одоо тосож мөн одоо наран сайхан сэтгэлтэй одоо өгтдөг ийм ёс заншлыг уялдуулан ийм одоо хөшөө бол гаргаж өгсөн байгаа. За энэ хүрээндээ бол бид нар бол энэ жил бол 50 сая төгрөгийн одоо энэ хөшөөнд одоо хөрөнгө оруулалт хийж энэ улсынхаа 100 жилийн ойд бол одоо бэлэг болгож өгч байна. Мөн түүнчлэн 30 жилийн ойтой холбогдуулаад 2025 оны 11 сарын 8-9-ний өдрүүдэд сагсан бөмбөгийн одоо тэмцээнийг уян тухай цогцлолт бол хийхээр одоо бид нар бол зорж ажиллаж байна. За гурав бол одоо мөн одоо энэ хандив үйл ажиллагаанд зориулаад нийт төгсөгчдийнхөө өмнөөс бол 10 сая төгрөгийг бол энэ данс руу нь бол шилжүүлж өгнө. Ингээд анхаарал тавьсан бүгдэнд их баярлалаа. За баярлалаа. 95 оны төгсөгчд маань 10 жилийн өмнө аймагтаа бас бүтээн байгуулж өгч ирсэн Чандман их цогцлбороо засаж өнгөлж тордоод 50 сая төгрөгийг бүтээн байгуулалтаар за мөн 10 сая төгрөгийг данс руу одоо шилжүүлж байгаагаа ийн мэдэгдэж байна.